Шинэ 7 өдрийн мэдээ төрүүлэгчтэй Монголын мэдээ телевиз цагийн үр мэдээлэл хөтлөлийн даваагарын дугаар эхэлж байна. Тэгээд тав өнөөдөр үзүүлэх зарим мэдээний төвчтэй танилцсан. Сар тахлын нөхцөл байдал хөндөрч, хөл хөрөө тогтоох хэмжээнд хүрч болзошгүй байна. Эмнэлгүүд ачаалаа дийлэхгүй төрч 1500-аар дэлгэрүүлсэн ч эмч эмнэлгийн ажилтны хомсдолд орж байна. Дэлхийн 23 орон хүүхдүүдэд вакцинжуулж эхэлсэн. Манай улс 16-17 насны хүүхдүүдэд Pfizer вакцин хамруулж байгаа ч идэвх сул байна. Хятад улс 1 тэрбум хүн амаа вакцинжууллаа. Эдгээр улам бусад мэдээний дэлгэрэнгүй тав өнөөдөр цагийн хурдээс хүлээвч үзээрэй. Эхний мэдээ танилцуулъя. За манай улсад коронавирусын халдварын тархалт буурахгүй байна. Улсын онцгой хэмжээнд дэргэдэх эрдэмтдийн багийнхны хэлж байгаагаар ядаж 7 хоног иргэд хөл хөдөлгөөнөө хөмиж халдвараас сэргийлж чадвал тархалт буурах боломжтой гэсэн тооцоол хийгээд байгаа. Өнөөдрийн нөхцөл байдлаас харахад нэмж 2268 хүн өвчилж 11 хүн насураад байна. Өдөр тутам өсөж байгаа энэ тоог бууруулахад иргэдийн өөрсдийнх нь ухамсар оролцоо чухал гэдгийг мэргэжилтнүүд сануллаа. За сүүлийн 24 цагийн хугацаанд нийтдээ 11295 сорьцсон шинжилгээ хийхэд 2268 тохиолдол шинээр бүртгэгдлээ. За нийтдээ Монгол улсад бүртгэгдсэн тохиолдол 95819 хүрч байна. Батлагдсан нийт тохиолдлын дийлэнх хувийг 20-40 насны залуучууд эзэлж байгаа нь анхаарал татдаг. Тэгэхээр шин тохиолдлын 1404 нийслэл хөдөө орон нутагт 864 тохиолдол бүртгэгдлээ. Сүүлийн 24 цагт 247 хүн эмнэлгээс эдгэрэн гарсан, нийт эдгэрсэн хүний тоо 63945 хүрч байна. Түүнчлэн COVID-19-ийн нэнд хүнд хэлбэрээр одоо 42-оос 80 насны 11 хүн бол насварсан байна. Сүүлийн 24 цагт эмнэлгээс хэвтэн эмчлүүлж гарсан хүнээс гадна одоо гэрийн ажиглалт тусгаарлалтанд байсан 108 хүн хяналтаас гарсан байна. Халдварын улмаас 12145 хүн эмнэлэгт хэвтэн эмчлүүлж байна. За үүнээс бол 7754 бол хөнгөн. За 1169 нь бол хүнд, 226 хүн маш хүнд гэсэн онцтой бол эмчлүүлж байна. За гэрийн хяналтанд 19734 хүн байгаа. За энэ өмнөх 7 хоногоос 9000-аар нэмэгдсэн үзүүлэлт юм. За гэхдээ тусгаарлан эмчилж байгаа иргэдийн хувьд халдвар хамгааллын төглөмөө барихын чухал мөн эмчийн зааваргүй эм бэлтгэл хэрэглэхгүй хайвал салбарын ам сануулсаар байгаа. Эмнэлгүүдийн ачаал өндөр. За өрхийн эмнэлгүүд гэрийн ажиглалт тусгаарлалтыг бол хариуцаж байгаа ч гэсэн хүн хүч нь хүрэхгүй бол хүрээд байгаа мэдээлэл байна. Тэгэхээр манай улсад халдварын тархалтад байгаа насварлт бол буурахгүй байгаа. За мөн ковидын бус шалтгаанаар 2 хүн насварсан байна. Насварсан иргэд бүгдээрээ эмнэлэгт хэвтэн эмчилж байсныг өнөөдөр эрүүл мэндийн яам улсын онцгой комиссийн ажлын албанаас мэдээллээ. Өдөрт бүртгэгдэх халдварын тоо нэмэгдэж, иргэд эмнэлгийн үйлчилгээ авч чадахгүй төрөөд байна. Хэдийгээр улсын онцгой хэмжээс 1500-аар дэлгэнэ гэж байгаа ч эмч эмнэлгийн ажилтнуудын хүрэлцээ хангалтгүй. Ирэх сарын ихээр насралт хамгийн өндөр түвшинд ойртох судалгаа гарсан. Тиймээс одоо нөхцөл байдлыг бодитоор харж тохируулах хийхгүй бол цар тахалд Монгол улс хүчин мөхсдөж мэдхээр байгааг эрдэмтэд сануулж байна. За одоогоос яг 1 сарын өмнө бид бүхнийг ирэхэд та манай эмнэлэг 180 ортооч гэсэн 184 хүнийг эмчилж байна гэж ирдэжсэн шүү дээ. Одоо ямар байна? Нөхцөл байдал үүнээс хойш яаж өөрчлөгдөв? За сарын дотор бол үнэхээр нөхцөл байдал хүнд боллоо. За өнөөдрийн байдлаар бол 218 өвчтөнтэй байна. Нэгсэндээ 38 өвчтөнтэй илүүгээр авч байна. За орны эргэлт бол үндсэндээ бүрэн зогстой. Өнөөдөр бол гарах өвчтөнтэй алах яг одоогийн байдлаар бол эмнэлгээс гарах хүн байхгүй байна. Бүх хүмүүс маань хэвтэн эмчилгээлэх шаардлагатай. Нэг хүнд буюу маш хүнд өвчтний тоо бол эрс нэмэгдсэн. Одоогийн байдлаар нэг 140 орчим хүн нь бол маш хүнд хүн биш тийм. За эмч эмнэлгийн ажилчид маань бол үнэхээр нэг тийм остой төвчээр зааж ажиллаж байна. За иргэдийн хүсэлт бол маш их ирж байгаа. Өдөржин шүнжин утас дуурастай. Тэгэл хойноос нэг хүн хөдөлөөж, 5 хүн хөдөлөөж гэр бүлэрээ өвчлөө гэдэг. Энэ мэтлэн эмнэлгүүд хэт ачаалтаа нөхцөл байдал хаахаанаа хүндэрч байна. Нийслэлийн Баянзүрх дүүргийн тухайдч халдварын тархалт өсөж өнөөдрийн байдлаар халдвар авсан нийт хүний тоо 22,000 давжээ. Хүнд өвчтнүүдийн яаралт авахын тулд хувийн хвшлигнтэйгээ хамтраад шатраатай орд илгэж эхэлсэн байна. Нөхцөл байдал цаашдаа улам хүндрэвэл дүүргийн захиргааны байраа судлаж эмнэлэг болгохоор тооцоолж байна. Ялангуяа ахмадууд руу хандсан энэ ажлыг бид зохион байгуулж байна. Тэгээ одоогийн байдлаар яг өнөөдөр ихэд бид нөргөө 2 гээд оюутны байр байгаа. Энэ дээр одоо 250 орд яг дилэгдэд байна.
За мөн дараа нь Улаанбаатар дээд сургууль гэдэг энэ дэр 100 орд илэх гээд ингээд байж байна. За шаардлага гарвал бид нар дүүргийн засаг даргын хамгийн газрынхаа байрыг хүртэл орд илэхэд бол. Гэхдээ одоохондоо бол энэ төвчөнд арай хүрчээгүй байна. Яг энэ жишгээр нийслэлд 1500 орд илгэж иргэдийн эмчлэхээр улсын онцгой хэмжээний шийдвэр гарсан. Энэ хүрээнд өнөөдөр ярмарт байрлах хотын захиргааны шинэ байранд 154 орд илгэсэн байна. Дан ганц орны асуудалч гэлтгүй эмнэлгийн эмч мэрэгчлэгчнүүдийн ажиллах хүчний асуудалч өндөрч хомсдол үүсч эхэлснийг эрүүл мэндийн яамнаас өнөөдөр мэдээлсэн юм а. Эхтэй сургуулийн дотор байрыг цохорлон эмчлэх байраар ашиглах, мөн хувийн хөвшил, хувийн эмнэлгүүдийг эдгээр үйл ажиллагаанд дайчлан оруулах, эмч мэрэгчлэгчнүүдийг мөн татан оролцуулах ажлуудыг төлөвлөн хэрэгжүүлж байна. Энэ хүрээнд өнөөдрийн байдлаар 1000 орчим орыг нэмж дийлгэн одоо COVID-19 хөвчний батлагдсан тохиолдолд эмнэлгийн тусламж үйлчлэгийг хүргэж байна. Төрийн байгууллагууд дангаараа нөөцөө шавхаад орны асуудлыг шийдэхэд бэрхшээлтэй. Тиймээс иргэд аж ахуйн нэгжүүдийн дэмжлэгч чухал байна гэж холбогдох байгууллагуудаас онцлж байлаа. Өнөөдрийн байдлаар манай улсын нийт насан туршны иргэдийн 58.8% нь эхний тун, 51.2% нь хоёр дахь тун вакцинд амрагдсан байна. 16-17 насны хүүхдүүдэд вакцинжуулж эхэлсэн. COVID-19-ийн нөхцөл байдлаас харахад вакцинд хамрагдаагүй хүмүүс эрсдэлтэй байна. Одоогоор нийт нас урсан хүмүүсийн 95% нь вакцинд хамрагдаагүй эсвэл вакцины бүрэн тунгаа авч амжаагүй байна. Иймд хүүхдүүдийг COVID-19 сар тахал дөрөвдөөс үржилэн сэргийлэх зорилгоор эхний ээлжинд 16-17 насныхын вакцинд хамрагдаад байна. Өнөөдрийн байдлаар 3264 хүүхдийг дархлаажуулсан. Улсын хэмжээнд 16-17 насны 80 орчим мянган хүүхэд бий. Дэлхийн 23 улс хүүхдүүдэд вакцинжуулж эхэлсэн. Манай өмнө төрчлөхөд 3 настай хүүхдүүдээс эхлэн дархлаажуулж байна. Тэгэхээр манай улсын насан турш нь 1,912,235 иргэн эхний тун, 1,696,245 иргэн хоёр дахь тун вакциндаа бол хамрагдсан байна. Эхний тун вакцин авсан хэрнээ хоёр дахь тунгаа хийлгээгүй 200 орчим мянган иргэн байна. Жирэмсэн, суур өвчтэй 16-17 насны хүүхдүүдэд Pfizer вакцинд бол хамруулж эхэлсэн. Өнөөдрийн байдлаар дэлхийн 23 улс орнд одоо хүүхдүүдэд вакцинжуулж эхэлсэн мэдээлэл байгаа. Манай өмнө төршхөд энэ сард биотехнологийн Sinovac хүрээлэнгийн хүүхдүүдэд зориулсан шин сар тахлын одоо эсрэг вакциныг 3-аас дээш насны бүх хүүхдүүдэд яаралтай тусламжийн журмаар хийхийг үл зөвшөөрч вакцинжуултаа эхлүүлсэн нь өнөөдөр анхаарал татж байгаа. Түүнчлэн одоо тус орны Cansino хүрээлэнгийн бүтээсэн хүүхдийн вакцин клиникийн 2-р шатны туршилтаа хийж байгаа бол Sinopharm компани хүүхдэд зориулсан вакцины судалгаагаа бол эхлүүлсэн. Харин Европын холбоо Америк нэгдсэн улс, Канад тэргүүтэй барууны орнууд Pfizer вакциныг 12-аас дээш насны хүүхдүүдэд хийхэд аюулгүй батлан хэрэглэж эхэлсэн. Түүнээс гадна Эрдэмтэд Америк нэгдсэн улсын Moderna компани бүтээсэн вакциныг 12-аас дээш насныхын аюулгүй хэмээн баталсан тул зөвшөөрөл хүлээж байгааг мэдээлэл байгаамаа. За Америк нэгдсэн улс, Арабын нэгдсэн Эмират улс 5-р сарын дунд үеэс 12-аас 17 нас, Канад, Израиль, Филиппин, Япон улсууд 12-аас 15 насны хүүхдүүдэд, мөн Бразил улс 12-аас дээш, Чил 12-аас 16 насны хүүхдүүдэд Pfizer вакцинд бол дархлаажуулж эхэлсэн. Франц улс хэд 12-аас дээш насны хүүхдүүдэд эцэгхийн зөвшөөрлөөр Pfizer вакциныг бол тариулж байна. Герман улс энэ сарын 10-нд зөвхөн онцгой шаардлагатай хүүхдүүдийг Pfizer вакцинд одоо хамруулж дархлаажуулахыг зөвшөөрсөн байна. За гэвч дэлхийд даяар олон орнд хүүхдүүд байхгүй эмч нараас вакцинжуулж чадахгүй байна. Тиймээс одоо баян чинэлэг улс орнуудыг илүү вакцина бусад одоо буурал хөгжилтэй улс орнуудад хандивлахыг дэлхийн эрүүл мэндийн байгууллага бол уриалсаар байна. Хатуу хөлөрөө тогтоолгүйгээр халдварыг хяналтаа авах боломж байна. Ингийн тулд нийтээрээ дор хаяж 7 хоног хичээж хөдөлгөөний хязгаарлах хэрэгтэй гэж анагаах ухааны салбарын эрдэмтэд ярьж байна. Өнөөдөр нийслэлийн зарим хэсэгт иргэдийн хөл хөдөлгөөн ийм байлаа. Сар тахлын хүнд бид яг ингэж дур зоргоороо гадуур явж байгаа учраас халдвар огцсон өслөө гэж анагаах ухааны доктор Батбаатар ярьлаа. Анагаахын шинжилх ухааны үндэсний их сургуулийн лабораторид гэхэд өдөрт дунджаар 400-аас 500 хүнээс шинжилгээ авч байна. Үүнээс 20 орчим хувьд нь тогтмол халдвар илэрч байна. Энэ бол маш ноцтой үзүүлэлтэй гэдгийг хэллээ. За ер нь халдварын дархлалтаа бол алдчихлаа. Одоо голомтод кластер дэгдлтүүд илэрч байсан бол Монгол улс тэр чигээрээ голомт болчихлоо. Би бол ингэж л харжаа. Тийм учраас одоо бүгдээрээ хичээе. Энэ яаж чие вэ гэхээр өнөөдөр 6 сарын 20 би бүр хугацаа заагаад байгаа шүү. 6 сарын 20-ос 7 сарын 1 хүртэл хүн бүхэн хичээ гэдэг 10 хүн хоног. Шаардлагагүй бол гэрээсээ битгий гар. Олон хүн цугласан газраар битгий яв.
дээрээс нь шаардлагагүй үнэтэй бүү уулз 10 хүн оног. Хүн бүхэн толгойдоо нэг юм хийгээд. Энэ юу юм бэ гэхлээр танаас бусд нь вирусын халдвартай хүмүүс шүүлтгэл харчих. Дэлхийн улс орнууд халдвараас сэргийлэхийн тулд 15 минутын зарчмыг чанд баримтлж байна. Өөрөөр хэлбэл та ямар нэг хүнтэй уулзахдаа хамгийн ихдээ 15 минутыг л зарцуулах хэрэгтэй гэсэн үг юм аа. Гэтэл манай усад эсэргээрээ байна. Иргэдийн дунд коронавирусны халдвар бол эдгэрдэг өвчин. Тусгал тусаад эдгэнэл бүздэй гэдэг хандлага мэрсэр байгааг ч салбарын мэрэгчлэтнүүд анхааруллаа. Өвчнөөс өртлөн сэргийлэх арга хэмжээ 100% гэж үзэх юм бол тэр вакцин чинь 70% бид нэр хамгаалж өчөөд байгаа байхгүй. 30% нь одоо надад шалтгаалах зүйлэгтчээд байна гэж ойлгож байгаа байхгүй. Олон хүн цугласан газар очиоч ээ гэж арга хэрэгдээсээ одоо энэ судлаач хүнээс өөр үнэхээр уймаар байна. За энэ нь юу вэ гэвэл залуучууд бол өвдөж би өөрөө өвдөж нэ гэж бодож байгаа. Цаана байгаа хөвшин хүмүүс те настай хүмүүс хүүхдүүд гэдэг олон хүний хүнд халдварыг тараад тэднийг өвдүүлж цаашдаа улмаар яах нь амь насанд нь эрсдэл үүсгэж аюулыг бий болгох гэж байна. Одоо хэдийгээр та 2 тунгийн вакцин буюу бүрэн тунгийн вакцина авцсан ч гэсэн халдвар авчвал халдвар ухта тааруу өвчлөхгүй. Халдвар авснаас хойш 3-аас 5 хоногийн дараа та бусдад халдааж магадгүй. Ийм л аюул байгаа байхгүй. Ийхүү бид нийтээрээ хариулц цагдуулгаасаа илүү өөрсдийн хумсраар зартахлыг даван туулах хэрэгтэй гэдгийг эрдэмтэд уриалж байна. Ковид-19 цар тахалтай тэмцэх үед хяналт тавих төр хоргоны гишүүд улсын онцгой комиссын шуурх хаяж тавд ажиллаа. Нөхцөл байдал хүндэрч эрүүл мэндийн салбарын эмч сувилагчдын нөөц шахагдж эхлээд байна. Хэрэв байдал дээрдэхгүй бол хатуу хөлөрөө тавихаас өөр сонголтгүй гэж улсын онцгой комиссын дарга мэдгдлээ. Эрүүл мэндийн салбарын хүний нөөц шахагдж байгаа энэ үед ковидын эсрэг хуулийг сонгох шаардлагатай гэж улсын онцгой комиссын дарга тайлбарлалаа. Ковид эсрэг хууль энэ сарын 31-нд дуусгар болж байгаа. Эрүүл мэндийн даатгалын сангийн орлогыг эрүүл мэндийн сайд шууд захиран зарцуулах зохицуулалт хийхгүй бол нөхцөл байдал улам хүндрэх эрсдэлтэй болсон тухай улсын онцгой комиссын дарга танилцуулсан юм. Эмнэлэг ачаалал дийлэхгүй нөхцөл байдалд орсон. Улсын онцгой комисс өдөр хоногоор асуудлыг шийдэх гэж оролдож байгаа ч халдвар буурахгүй байна гэсэн юм. Нөхцөл байдал дээрдэхгүй бол хөл хорой тавихаас өөр аргагүй нөхцөлд орно гэж шадар сайд мэдгдлээ. Эрсдэл нэмэгдээд байвал хөл хорохгүй гэж одоо шийдсэн ч гэсэн эмнэлэг ачаалал дийлэхгүй болов одоо аль хэдийн дийлэх болцсон. Бид бол өдөр хоног аль болох л одоо ингээд нөхөөл нэг жигсэн ор нэмэл нэг жигсэн хүний ам уурах гал ингээд яваад энэ хэлбрээрээ халдварын тоо буурахгүй эрсдэл одоо дундрахгүй за иргэдийн оролцоо бас өшөө сайжрахгүй болвол хөл хорой тавихаас өөр аргагүй өнгөч байдалд орно. Ингэж байж бид халдвар хамгааллын дэглэмийг сахихаас гадна ингэж байж эмнэлгийн ачааллаа бууруулахгүй бол манайд өнөөдөр улсын хэмжээнд одоо ажилч 16,000 эмч сувилгын ажилчид эмнэлгийн ажилчид энэ улаан шугамд ажиллаж байгаа. Гэтэл Улаанбаатар хот сая 600,000 орчим иргэдтэй. Энэ хүмүүсийн одоо 10% нь өвдлөө гэхэд энэ одоо ажиллаж байгаа. Энэ эмнэлгийн одоо ажилтны албан хаагчдын хүчин чадал яагаад ч хүрэхгүй. Анх улсын хэмжээнд цар тахлын бэлэн байдалд 1,000 орыг бэлтгэхэд байсан юм. Харин тэгвэл сүүлийн 3 сарын турш халдварын тоо орчимтой нэмэгдсээр өнөөдөр улсын хэмжээнд 11,500 гаруй оронд өвчтөн хэвтэн эмчилүүлж байна. Цаашид орд нэмэх боломж байгаа ч эрүүл мэндийн салбарын ажилтны хомсдол нөхцөл байдлыг улам бүр дордуулсаар байна гэсэн юм а. За ингээд цаашаа тохиолдол нэмэгдэх тусам ор нэмэх боломж байгаа хэдий ч нөгөө эмч сувилагч өвчтөн дүүлчлэх эрүүл мэндийн ажилтны албан хаагчдын хомсдолд яалтчгүй болж байгаа юм гэсэн үг. Орны тоогоо нэмсэн хүчилтөрөгчийн тоогоо үйлдвэрлэлдээ гарсан эхнээс нь дахиад байршуулж байгаа. За мөн одоо бусад эмч эмнэлгийн ажилтны албан хаагчдын судалгааг харж байгаа ч гэсэн яалтчгүй одоо бас дотоод нөөц уулзаа шахагдж байна. Нийт хүн амын 48% нь огт вакцинд хамрагдаагүй байна. Тиймээс иргэдийг идэвхтэй дархлаажуулалтанд хамрагдахыг мэрэгжлийн байгууллагууд уриалсаар л байна. Бүрэн вакцинд хамрагдсан хүмүүсийн 4 хүн тутмын 3 нь халдвараас хамгаалагдаж байгааг эрдэмтэн судлаач баталсан. Одоогийн нөхцөлд 12-оос 17 насны хүүхдүүдэд вакцинжуулах хүрээд 2.5 сая тун Pfizer вакциныг захиалаад байгаа юм. Эхний тунгууд орж ирсэн ч иргэдийн итвэх тун сул байгаа гэлээ. Өнөөдрийн байдлаар 3200 гаруй хүүхдийг дархлаажуулсан байна. Улсын хэмжээнд 16-аас 17 насны 80,000 орчим хүүхэд байна. Цар тахлаас хамгаалах хамгийн шалгарсан арга бол дархлаажуулалт юм а гэдгийг эрдэмтэн судлаач тогтоогоод байгаа лээ. Манай улсын тухайд нийт нас барсан хүмүүсийн 95% нь вакцинд хамрагдаагүй эсвэл вакцины бүрэн тунгаа авч чадаагүй байсан байна.
нэг осондоо вакцинд хамрагдаж амжаагүй хүмүүс COVID-19-оор хөндөж нас барах эрсдэлтэй байгааг эмч мэрэгжилтнүүд сануулсаар байна. Ярмагдах хотын захиргааны шинэ байрыг халдвар авсан жирэмсэн гэрчүүдийг хүлээн авах түр эмнэлэг болгоод байна. Яралтай гормоор ор дэлгэх хүчилтөрөгч аппарат суйруулах ажил үргэлжилж байгаа. Өнөөдрийн байдлаар 18 хүртэлх насны 400 орчим хүүхэд 500 гаруй жирэмсэн эхчүүд COVID-19 халдвар авч биеийн байдал нь хүндрээд байгаа тул зайлшгүй хэвтэн эмчлүүлэх шаардлагатай байгаа. Тиймээс улсын онцгой комиссоос эмнэлгийн ор дэлгэх боломжтой байршлуудад бэлтгэл ажил хийж эхэлсний нэг нь Ярмагдах хотын захиргааны шинэ байранд яралтай тусламжийн төв байгуулж 145 ор дэлгээд байна. Яралтай тусламжийн төвд зайлшгүй хэвтэн эмчлүүлэх шаардлагатай ор хүлээж байгаа иргэдийг хүлээн авч түргэн тусламж үйлчилгээ үзүүлнэ. Шадар сайд болон албаны хүмүүс Ярмагдах хотын захиргааны шинэ байрны төр эмнэлгийн нөхцөл байдлыг танилцлаа. Зүгүр гарааны үйлдвэрлэлээр зүсэлт хийж байгаа. Тэгээд одоо нэг цагийн дараа хэд нийтдээ 146 ор ажиллана. За яг эрчим бас хүмүүс хүндэрч хүмүүс эрчим тэмцэлгээний зориултаа тэр болонд 15 орын хэлтсэн байгаа. Монгол хамгийн анх одоо эмнэлэг тодорхой яралтай тусламжийг 1-р эмнэлгээр бид нутгшуулж хагаад эхнээс нь ажиллаж байсан залуучуудаа авцраад энэ дээр ингэ ажилуулхад шинэ юм биш. Хийдэг юм а хийж байна л өөр болохоос биш. Тоноглолын нь бол яг стандарт. Шилгэж л ажиллах байна. Одоо шинээр юу яах хүний нөөцөө авч хүний нөөцөө нөгөө оюутны сурагчдаа тэгээ резидентүүдээ энэ гол эсрүүгээ шилжүүлээд гадуур ажиллаж байгаа амбулатори хэсэг болон бусад одоо арай жоохон хөнгөн үйлчлэг үзүүлдэг хэсэгтээ бол оюутнуудаа дадлагжуулаад явуу гэсэн шүү дээ. Тэр төлөвлөлтүүч яг одоо бэлэн гарсан уу? Маргаашнаас эхлээд үйл ажиллагаа явуулахад хүн авлаж явах үед хүн хүч бэлэн одоогийн хэдэн хүн ажиллах вэ? Яг энэ нийтдээ болохоор зэрэг 6 амж 16 суудагч. Тэр хүмүүс бэлэн нэг удаагийн ээлж. Нэг удаагийн ээлж. Тэгээд одоо ялцаар дөрвөрлөд одоо 64 амж, 64 суудагч, 64 туслах суудагч гэдэг. Хамгийн олон нь яг бусднууд бол цөөхөн цөөхнөөр. Одоо туслах суудагчудаа бол тэр эмч резидентүүд нөгөө шалгалт өгөөд сертификат аваа гарч байгаа 3000 орчим хүмүүс байгаа тийм. Тэндээс нөгөө 56 дугаар курсын оюутнуудаас ихе та нар одоо жоохон ч хурдан хурдан төлбөр шийдсэн. Нийслэл төдийгүй хөдөө орон нутагт халдварын тархалт өндөр байна. Өнөөдөр л ихэд хөдөө орон нутагт 864 тохиолдол бүртгэгдлээ. Нийслэлтэй хамгийн ойр төв аймагт тохиолдол 2401 болж байна. Одоогоор нийт 246 кластер голомт бүртгэгдэж 103 голомт идэвхгүй болсон талаар их сурвалжууд мэдээллээ. Хоёр одоо тусгаарлах байранд нийт 10 иргэнийг бол тусгаарлан ажиллаж байгаа. За мөн үний зэрэгцээгээр гэрийн тусгаарлалтанд бол 7858 иргэнийг бол хяналтандаа бол авсан байгаа. Үн дотроо том хүн бол 611 хүн байна. Хүүхэд бол 170 хүүхэд өнөөдөр эмчлэгдэж байна. За хүнд 25 хүн байна аймгийн хэмжээнд. За хүндөвдөр 104 хүн, хөнгөн 648 хүн одоо тус тус эмчлэгдэж байгаа. Монгол Улсын Ерөнхийлөгч Баттулга боловсрол шинжилгээ ухааны сайд энх хамгаалалтнаар спортын бүтээн байгуулалтын төслүүд явцтай танилцлаа. Мөрөөдөл биелэх мөсөн өргөө төсөл Зүүн Азийн залуучуудын наадам 2023, Олон улсын залуучуудын ногоо наадам 2025-ыг хүлээн авах спорт цогцлбарын төслийн барилгын ажилтай танилцж мэдээлэл сонслоо. Төслүүдийн үрээнд 3500 хүртэлх хүний багтаамжтай Монголын анхны битүү дээвэртэй спортын ордон төрөл бүрийн спортын тэмцээн зохион байгуулах зорилготой 2100 хүний багтаамж үхээ спортын цогцлбор барьж байгуулж байна. Бүтээн байгуулалтын ажлууд дэлхийн нийтийг хамарсан цар тахлын улмаас удааширч хэсэг хугацаанд цаацсан ч өнөөдрийн байдлаар ажил хэвэн үргэлжилж байгаа гэлээ. Дээрх төслүүд хэрэгжснээр Монгол Улсын спортын салбарт олон улсын стандартад нийцсэн материалыг баазт авалж, Тэв дэлхийн бүсийн хэмжээний спортын тэмцээн уралдааныг эх орондоо хүлээн авах боломжийг нээж байгаа юм. Улмаар Монгол Улсын үндэсний шигшээ багуудын өрсөлдөх чадварыг олон улсад сайжруулж, тамирчдын амжилтыг ахиулах, ялангуяа өвлийн спортыг хөгжүүлэхэд томоохон тусдын болно гэдгийг салбарынхан онцолж байсан юм. Шилжилтийн насны үеийн хүүхдүүдийн хөтөлбөр байх хэрэгтэй байна. Энийг бол бүр онцгой анхаарах хэрэгтэй байна. Бид түр яг энэ дээр бол хоцорцсон. Одоо энэ Азийн орнууд энэ дээр их анхаарч байна. Европын орнууд бол тэр чигээр нэг үндсэн хөтөлбөртэй байгаа байхгүй. Яг нөгөө шилжилтийн нас буюу буруу зүйл татагддаг эн одоо нөхцөл байдал дээр л анхаарах гэж тэрийгэ наадам гэж хийсэн. Одоо энэ коронавирус болоод дуусах чадсангүй л дээ.
Монгол улсад анхудаага баригдаж байгаа олон улсын олимпийн хорооны стандартад нийцсэн мөсөн голгуурын талбай бүхий битүү дээвэртэй спортын ордны шав тавих ёслол 2019 оны 4-р сард болж байсан билээ. Улсын төсвөөс хараат бусаар үндэсний аж ахуй нэгжүүдийн санхүүжилтээр хэрэгжиж байгаа. Тус төслийн барилга угсралтын ажил үндсэндээ дуусаж, дотоод засал мөсөн шалыг тавих ажил эхэлсэн байна. Мөсөн голгуурын ордон нь олон улсын олимпийн хорооны баримтлах стандартын 60-ыг харьцах нь 30 метрийн хэмжээтэй мөсөн голгуурын талбайтай. Тамирчид, шүүгчид ховц солихөрөө, хэвлэл мэдээллийн ажилтнууд өрөө, эмнэлгийн анхан шатны тосломжийн үзүүлэх өрөөгөд зөвхөн уралдаан тэмцээнд зориулсан 10 гаруй өрөө таслагатай юм байна. Бид нар чинь хамгийн их өвлийн сартай улс ахгүй. Өвлийн олимпиад цагаан хуцар орд. Тэр чинь нөө бодлого байхгүй юмаа л гэсэн үг. Одоо ингээм мөсний ордонтой болчих юм бол юу гэж янаа гээд энд жилийн 12 сар хоккей тоглоод нөгөө шорт трек гээд бэлтгэлээд ах стандарт энийг ингээ үржүүлэхэд дэмжээр улсаас дэмжихгүй бол бүх юм зогсдог нэг тийм зовлон байдаг штэ. Энэ дөрвөн камер энэний нэг камертай тойроод 8 туслах камертай. Тэгээ энэ суудлууд дээр янз бүрийн фай ч юм уу янз бүрийн болохоор фикс болж тодорхой зөвлөгөө татаж авт бичлэг гээд мөн хүн юмаа үлдээчихвэл тэрийг бас юу яана. Санал дээр юм үлдвэл тий, одоо ингээд дөрвөн талд энэ зүгээр дотор энэ талаас үзэгчээ суудаг бүрэн хянна гэсэн үг. Монгол улс 2023 онд Зүүн Азийн залуучуудын наадам, 2025 онд олон улсын залуучуудын ногоо наадмыг Монгол улсын ерөнхийлөгчийн ивэлдор эх орондоо зохион байгуулна. Анх удаага эх орондоо наадмын статустаа 12-оос 21 төрлийн спортын олон улсын тэмцээнийг хүлээн авах болсонтой холбогдуулан спортын цогцлбрийн төслийн бүтээн байгуулалтын ажил 2019 онд эхлэж төслийн явц 60% үргэлжилж байна. Төслийн эхний барилга байгууламжууд 2021 оны 11-р сараас ашиглалтанд орхвол төслийн нийт ажил 2022 онд дуусах юм. Олон жил яригдсан хөдөлмөрийн тухай хуулийн шинчилсэн найруулгын төслийг улсын хурал хэлэлцэж байна. Уг хуулийн төслийг засгийн газраас 2018 оны 3-р сарын 26-ны өдөр улсын хуралд өргөнөдүүлсэн. Хуулийн эцсийн хэлэлцүүлгээс харахад хэд хэдэн зарчмын өөрчлөлт хийхээр байгаа. Тухайлбал, ажил олгогч ажилтны мэдээллийг авах, боловсруулах, хадгалах, ашиглахад тавигдах нийтлэг шаардлага, ажилтны мэдээлэл авах, боловсруулах, хадгалах, ашиглах журам, ажилтан мэдээлэл хамгаалуулах эрхийг тусгасан. Мөн цалин хөлс нь үндсэн цалин, нэмэгдэл хөлс, ээлж ямралтын цалин, шагналын урамшуулалтаас бүрдэн. Хөдөлмөр эрхлэлтийн хугацаа дуусгуулсан ажил олгогчоос ажилтанд ажилласан хугацаанд нь олох цалин хөлс, алдан голгор, нөхөн төлбөрөөс чөлөөлөгдөх үнэлэл болохгүйг хөлчлөх юм. Түүнчлэн жирэмсэн хөхүүл 3 хүртэлх насны хүүхэдтэй ажилтан ажил үргээ гэрээсээ эсвэл зайнаас гүйцэтгэхээр ажил олгогчтой харилцан тохиролцсон. Төрийн албан хаагчийн ажилласан хугацааг харгалзан үндсэн амралтын ажлын 20 ажлын өдөр дээр дараах нэмэгдэл амралт болгоно. За 20 жилд ажлын 2 өдөр, 25 жилд ажлын 4 өдөр, 31 жилд ажлын 6 өдөр, 32 болон түүнээс дээш жилд ажлын 9 өдөр гэсэн зүйл заалтууд дэмжигдээд байна. Монгол банк 6-р сард 75 тэрбум төгрөгийн эх үүсвэрийг банкуудад хуваарилсан байна. Холбогдох гэрээний дагуу банкууд эх үүсвэрээсээ 50 тэрбум төгрөгийг нэмэн нийт 125 тэрбум төгрөгийн ипотекийн хөтөлбөрийн зээл олгож байна. Орон сууцны ипотекийн зээлийн хөтөлбөрийн хүрээнд энэ оны эхний 5 сард Монгол банк болон банкны эх үүсвэрээр нийт 327.3 тэрбум төгрөгийн зээлийг 4426 өрхөд олгожээ. Энэ нь өнгөрсөн жилийн мөн үеийг таарцуулбал 2.2 дахин өссөн дүн гэдгийг Төв банк мэдээлсэн. Өнгөрсөн 4 жилд ипотекийн хөтөлбөрийн хүрээнд сар дунджаар 32.6 тэрбум төгрөгийн зээлийг олгодог байсан бол энэ онд сар дунджаар 75.9 тэрбум төгрөгийн зээлийг олгосон нь 2.3 дахин өссөн үзүүлэлт юм. Монгол банкнаас цаашид орон сууцны ипотекийн хөтөлбөрийн нийгмийн эдийн засагт үзүүлж байгаа эрг нөлөөллийг харгалзан хөтөлбөрийг урт хугацаанд тогтвортой хэрэгжүүлэх тогтолцоог бүрдүүлэхээр холбогдох байгууллагатай хамтран ажиллаж байгаа бөгөөд хөтөлбөрийн санхүүжилт 2024 он хүртэл үргэлжлэх юм байна. Нийслэлийн 9 дүүргийн өрсөлдөх чадварыг эрен билжээ. Судалгаагаар хотын эдийн засаг аюулгүй байдал засаглал 2 жилийн өмнөх үзүүлэлтээс ухарсан байна. Амар тайван аюулгүй амьдарч болох дүүргийг хан уул дүүрэг гэж судалгаанд оролцсон иргэд хариулсан байна. Нийслэлийн 9 дүүргийг эренблэхтэй хүний хөгжлийг дээдэлсэн амьдрах орчин тухтай дэд бүтц аюулгүй хотын соёлтой бизнесийн таатай орчин бүрдсэн засаглал нь үр ашигтай. Эдийн засгийн чадах өндөр байдлаар нь чагсаасаа. Ингэж 15 шалгуур үзүүлэлтэр хэмжигтэй Улаанбаатар хотын 411 мянган өрхийн 2500 төврийн аргаар судалгаа явуулсан байна.
аливаа юмыг бол бас яг энэ тооцоо судалгаан дээр үндэслэн бол хөгжүүлэх шаардлагатай байдаг. Жишээ нь одоо сургууль тухайн дүрэх барьлаа гэхэд бол мэдээж хичнээн хүүхэдтэй байна. Төрөлт хэрвээ 6 жилийн дараа гэхэд одоо хичнээн хүүхэд сургуульд орохоор байна гэдэг нь бид нар урьдчилаад юм тооцоолох боломжтой байдаг. Эсвэл одоо өнөөдөр төрөлтөөр авч үзээд одоо нэг 2-3 жилийн дараа хичнээн хүүхэд цэцэрлэгт орох уу, за тухайн дүрэхт хичнээн цэцэрлэгийн байр шаардлагатай болох нь үү гэдгийг хүртэл бид нар харах боломжтой байдаг болохоор тооцоолох боломжтой байдаг. А эдгэрийг бол бид нар хангалттай хэмжээнд авч үзэхгүй байгаа гэдэг. Тэгэхээр энийг бол бид нар бол одоо юу гэдгийг ихэнхтэй бол бас яг ингээд аймагуудын төвшинч тэр дүргүүдийн төвшинч гэсэн тэр тухайн удирдлагууд нь болохоор бид нарт эрх мэдэл байхгүй гэж дандаа ярьдаг. А энэ бол эрх мэдэлтэй байхгүй асуудал биш. Зүгээр зөв зөвтэй зохион байгуулалтанд оруулаад сэтгэлтэй энийгээ зохион байгуулах л асуудал гэж үзэж байгаа. Монголд бол хамгийн одоо бас нэг тулгымцсан асуудал засгал. Ер нь улс орон хөгжин гэдэг чинь бизнесийн асуудал шүү дээ. Гэтэл одоо бизнес эрхлэгчдийн хувьд ингээд хамгийн их одоо санаа зовоож байгаа одоо ингээд асуудлууд гэсэн чинь хамгийн одоо муу ихтгэл даахгүй эргэлзээтэй үзүүлнэ гэсэн чинь засаглалын асуудал байгаа хөөх. Монгол улсын нийт хүн амын 46% нь нийслэлд амьдардаг судалгаа бий. Нэг хүнд ногдох ногоон байгууламж хангалтгүй, мөн хүүхдийн тоглоомын талбай, нийтийн тээвэр, дуун замыг нэмж байгуулах шаардлагатайг судлаач хэлж байна. 2 жилийн өмнө Баянгол дүүрэг өрсөлдөг чадвараараа бусдыгаа хошуучилж байсан гэвч энэ онд хан ул дүүрэг тэргүүлэгч болжээ. Тухайн нөхцөл байдал болон одоо тухайн цаг үеийн хөгжлийн төвшинг судалж байна гэж ойлгох болохоос биш, энэ бол уралдаан биш, энэ сайн, энэ муу биш, харин бусдад харьцуулбал хүчтэй болон сул байна л гэж ойлгож болох байхад. Хүн амьдрахад таатай буюу хотчилт соёлтой дүүрэг Багнуур, хан ул. Иргэдтэй аюулгүй орчинтой дүүрэг бол Баханга. Засаглал нь үр ашигтай дүүргээр хан ул тэргүүлсэн бол эдийн засаг хөдөлмөр эрхлэлт нь өсөлттэй дүүргээр Баян зүрх нэрлэгдлээ. Харин амжиргаа эрүүл мэнд боловсролын төвшин өндөр дүүргээр Багнуур дүүрэг чагсаалтын ихэнд бичигдсэн байна. Сонгон Архан, Баянгол, Чингэлтэй, Сүхбаатар дүүргүүд өрсөлдөх чадвар сул байна. 500 мянган төгрөгөөс доош орлоготой ядуурлд дүртэх эрсдэлтэй өрхийн тоо Налайх, Баханга дүүрэгт олон, харин халдвар төвчний тархалт имлгийн ачаалал Баян зүрх Сонгон Архан дүүрэгт өндөр байна. Нийтийн тээврийн хүртээмж, ногоон байгууламж, хүүхдийн тоглоомын талбай бүх дүүрэгт тэгш байгаа ч Сонгон Архан дүүрэгт дутагдaltaй байна. Энэ онд улсын хэмжээнд 368 мянган гаад улаан буудайн тариалт хийх зорилт төвшүүлж, төлөвлөсөн хэмжээндээ хүрсэн тухай хүн судлаач хөнгө үйлдвэрийн яамнаас мэдээллээ. Орон нутгаас өгч байгаа мэдээллээр нийт тариалсан талбай 80 орчим хувь нь соёолтороо чанарын онцсан үнэлгээтэй гарч байгаа. Буудайн соёололт онцсан үнэлгээтэй гарсан нь тариалангийн бүс нутаг 5-6 дугаар сард хурд унс ахиу орж чийг их өгсөнтэй холбоотой. Хэдийгээр цагаагаар баг зэрэг сэрүүн байсан ч чийг хангалттай хэмжээнд байсан учраас таримлын өсөлт хөгжил ургалтад таатайгаар нөлөөлсөн байна. Ингэснээр эрэх намар төлөвлөсөн хэмжээний ургац авах боломж бүрдэж байгаа. Одоогоор буудайн талбайд ургамал хамгааллын арга хэмжээ хэрэгжүүлж өсөлтийг идэвхжүүлдэг органик бордоонууд өх хортон хамгаалах ажил идэвхжиж байна. Дэлхийд тархсан Монгол Өв тэр дундаа гар бичмэл архивын баримтыг цуглуулах, судлах, цаашлаад олон төрөх зорилго бүхий олон улсын эрдэм шинжилгээний хурал өнөөдөр Улаанбаатарт эхэллээ. Хууль зүйн дотоод хэргийн сайдын санаачилсан энэ хурал цар тахлын улмаас товлогдсон хугацаанда буюу 4-р сараас хойш хойшлогдсоор өнөөдрийг хүрсэн байна. Нөхцөл байдлаа уялдуулан олон улсын эрдэм шинжилгээний хуралд 8 орны монголч эрдэмтэн цахимаар оролцож байна. Өнөөдрийн олон улсын эрдэм шинжилгээний хурлын Илтгэгчдийн нэг Монгол Улсын их сургуулийн судлаач профессор Оюун Жаргал 2003 онд Бүгд Найрамд Тагтад Ард Улсын Түүхийн 1-р архивт Монгол судлаачийн хувьд анх орохдоо энэ түүхийн баримтыг хуулбарлаж авч байжээ. Хуулбарлаж авсан материалаа өөрийн докторийнхаа ажилд ашиглаад хувийн архивтаа хадгалж байсан өнөөдөр хурлын үеэр архивын ерөнхий газарт хүлээлгэж өглөө. Тавчгандаа өнөөдрөөс эхлээд түүний 2003 онд олж авсан материал бусад судлаачдад нээлттэй болж байна. 1966 онд Засагтхан аймагаас Ховдод нүүсэн мянгадуудын хүн амын одоо лам, хар, эрэм хүүхдүүдийн нийт өрхийн бүртгэл байгаа юм а. За энэ бүртгэлийн тоогоор бол нийт 311 өрхийн 1070 хүн одоо Засагтхан аймагаас Ховдод шилжин суурсан. За өнөөгийн Ховд аймгийн Мянгад сумын одоо уугуул иргэдийн өвөг дээдс гэж ойлгож байна.
олдсон, хадгалсан, ховор материалуудын хуулбартай танилцахыг хүсвэл архивын ерөнхий газарт очиж болох юм байна. За энэ мэдчлэн Монголын түүх соёлтой холбоотой дурсгал баримтууд зөвхөн өнөөгийн Монгол төдийгүй, өннүүгүрэн төрөг угсааны төр тус, ялангуяа 13-р зууны их Монгол улс Монголын эзэнт гүрний оршин тогтнож байсан Евразийн нутгаас илбэг олддөг юм байна. Тиймээс олдсон, хадгалсан материалуудаа Эрдэмтэд ийхүү шүүн хилэлцэж усынхаа сан хөмөргийг баяжуулж зузаатгаж байгаад таатай байгааг онцолж байсан. Тэгээ цаашид бид нар Монгол Улсын Засгийн газрын 2020-24 оны үйл ажиллагааны хөтөлбөрт туссан нэг томоохон асуудал бол Монголын түүхэд хамаарах эртний одоо тэр их Монгол Улсын одоо үед хадгалаг үеэс магадгүй түүнээс өмнөх үеийн түүхэд хамаарах энэ бичиг соёлын дурсгалуудыг гадаад улсаас хуулбарлаж төв архив музейд хадгалах ийм одоо том зорилтуудыг төвшүүлж ажиллаж байгаа. Тэгээ энэ зорилтын хүрээнд одоо бид эхнийхээ хурлыг өнөөдөр зохион байгуулж байна. Хамгийн түрүүнд бол ямар улсад архивын одоо ямар баримтууд, бичгийн дурсгалууд байна вэ? Монголын төв соёлд холбогдох гэдэг нэгдүгээр илрүүлэх зорилготой хийж байгаа. За хоёрдугаар нэг бол судалгааны эргэлтэнд оруулах. Эрдэмтэн судлаачдын хүртэл болгох. За цаашдаа бол энэ мэдээлэл солилцсноор бид одоо үндэсний төв архивта энэ баримтуудыг хуулбараар авах. За мэдээж хэрэг энэ маань бол Монгол Улсын Засгийн газраас явуулж байгаа үндэсний одоо нэгдмэл үнэт зүйлийг бий болгох гэдэгтэй бас холбоотой хийгдэж байгаа ажил. За ийм төрлийн судалгааны материал, ховор, гар бичмлүүдийг Америкийн нэгдсэн улс, Оросын Албаны улс, Бүгд Найрамд Хятад Ард улс, Япон зэрэг 8 улсын монгол судлаач танилцуулж энэ хурлд оролцож байна. За энэ хурл болон судлах, цуглуулах ажил цаашид үргэлжлэх юм байна. Монгол Улсын түүхийн үнэт архив бичгүүдийг дэлхийн олон орноос их нутагт авчиржээ. Архив ерөнхий газар хадгалагдаж байсан 150 гаруй баримтыг олон нийтэд ил болгож байна. Татад харагдаж байгаа хоёр баримт байна. Их хуваар юм байна. 1911-ээс хонд Монгол Улс тусгаар тогтнгууд за гадаадын 3 их гүрэн нийлж Монголд алтны уурхай нээсэн. Энэ бол монголоор гэж алтны уурхай нээсэн. За монголоор алтны уурхай холбогдлоо одоо фото зургийн альбом байна. 1910-аад оны. За мөн доотлох нь 1924 онд 25 онд монголоор явсан экспедиц Козлавын Монгол төвдийн экспедицийн фото альбом. За энэ хүн бол Баян уулын бүсийг малтаж тэ. Одоо 95-аад одоо олон алдруудыг бас Монголдөөс олсон хүн. За энэ хүний одоо фото зургийн альбом 2 бот байдаг. За 1 ботын дэлгэн тавьсан байна. Яг энэ түүх агуулсан 150 гаруй архивын баримт бичгийг үзэгч та эндээс харж болно. Англи, Орос, Хятад, Тайвань, Америкийн нэгдсэн улс зэрэг орны түүхийн санд хадгалагдаж байгаа хосгүй үнэт баримтыг заримыг нь их хуваар, заримыг нь хуулбарлан их хурандаа авчирчээ. Одоо өнөөдрийн бидэнд хүрж ирсэн энэ өв дурсгал гэдэг бол өөрөө хүн төрөлхтний өмч, хүн төрөлхтний өв. Тэр утгаараа бол одоо дэлхийн улс орнууд дээр дэлхийн улс орнуудын түүхтэй холбоотой бүхэл эн бичгэн болон бит бос өвд хадгалагдж идэх тодорхой хэмжээ. Тэгэхээр энийг тухайн улс үндэстэн өөрөө түүнийг одоо хаана байгаагаа мэдээлэлтэй, ард иргэдэд нэгдсэн мэдээлэлтэй, түүнийг нь судлан шинжилдэг, судалгааны эргэлтэнд оруулдаг ийм байх нь чухал. Галдан Бошигт хааны Орос төвдөд илгээж байсан цагтл Английн дэслэгч Монголыг дамжин өнгөрөхтэй бичсэн тэмдэглэл гэрэл зургийн альбом Монголын дундад зууны түүхэнд холбогдох хөшөө чулууны бичээс Наньхад сурвалжийн хуулбар ихүүд үзэсгэлэнд дэлгэгдэжээ. Энэ үзэсгэлэн бол нэг 10 орчим улсын архив номын сүм музейгаас Монгол улс хуулбарлаж авсан их материалууд байгаа. За Тайваны хааны ордны музей Оросын холбооны улсын дорн дахны гар бичмэлийн хүрээлэн Оросын архивууд, Эртний улсын архив, Польшийн Краков хотын архив, за мөн Унгарын үндэсний музей зэрэг олон газруудад хадгалагдаж байгаа Монголын дурсгалуудын дээжэс тавьж үзүүлж байгаа. Тэр түүнээс гадна Ватиканы папын архивас бас хуулбарлаж авсан. Өөрөөр хэлбэл Монголын түүхийг судлах, их сурвалжуулах зөвхөн Монгол улсад байхаас гадна дэлхийн одоо олон улс орнуудад хадгалагдаж байгааг цаашдаа бол бүрдүүлэх, хуулбарлаж авах, мөн одоо Монголын ард түмэнд судалгааны эргэлтэнд олон түмэнд таниулах ийм ажлууд бол хийгдэж байгаа. Дээрх үзэсгэлэнд дэлгэгдсэн шиг архивын бичгүүд хөшөө түүхийн дурсгалт бүтээлүүд дэлхийн 21 улсад хадгалагдаж байна. Иймд их хувийг нь биш маяг ихэд хуулбарыг нь авчрах арга эрэлхийлж байгааг судлаач хэлж байна. Үзэсгэлэн энэ сарын 28 хүртэл үргэлжилнэ.
Улсын онцгой комиссийн нэгдсэн хурлаа наар Дорногов өмнө говь аймагуудад шуурхай бүлэг томилох асуудлыг хилцэж, ажлын хэсэг гаргасан, ажлын хэсэг замын үзүмэнд ажиллаж байна. Улс орнтын ачаа тээвэрлэлд гайлийн хяналтын бус, бомбын халдваргүй зүйлтийн нөхцөл байдлыг газар дээр нь шалгаж үүрэг чиглэлөглөө. Ажлын хэсгийн гишүүд дээрх аймагуудыг ногоон бус болгоно. Эдийн засгийн тогтвортой байдлыг хангах, улс орнтын ачаа тээвэрлэлтийн үйл ажиллагааг тасралтгүй хэвийн үргэлжлүүлэх ажлыг зохион байгуулах. Экспортыг нэмэгдүүлэхэд үүсэж байгаа хүндрэл саатлыг арилгах, нэгдсэн удирдлагаар хангах зорилгоор энэ сарын 30-ны хүртэл ажиллах юм. Хорой зэрийн дэглэмтэй холбоотой хил гайл дээр ачаа саатах асуудал гарсаар байгаа. Тухайлбал өмнө төршийн Тянжин боомтод саатаад байсан манай улсын импортын бараа бүтээг түүний 3162 жингэлгийн эхний ээлжийн 943 жингэлгийг замын өдөртөө төлөө авчээ. Энэ сарын 8-ны хүртэл Тянжин боомтоос хоногт импортын жингэлгийн нэг галт тэрэг ирж байсан бол одоо хоёр дахин нэмэгдсэн. Мөн эрийн өртөөнд автомашинаас вагонд шилжүүлсэн ачаа эргэлт нэмэгдсэн байна. Цагийн хурд мэдээллийн хөтөлбөр олон улсын мэдээгээр үргэлжилж байна. За, коронавирусын эсрэг тарилгад ашигласан вакцины хатуу хэмжээгээр бүгд найрамд хятад улс дэлхийд тэргүүлж байна. Тус улсад 1 тэрбум гаруй тун вакциныг хүмүүс тариад байгаа. Хятад улс энэ жилийн эцсэхэд нийт хүн амынхаа 70% цардхлын эсрэг вакцины жуулалтад бүрэн хамруулсан байх зорилт дэвшүүлээд байгаа юм. Хүн амынхаа тоогоор дэлхийд тэргүүлэх хятад улсад вакцины жуулалт нь хамрагдаж байгаа иргэдийн тоо сүүлийн хэдхэн сарын дотор огцом нэмэгдээд байна. Энэ оны 3 дугаар сарын эхээр хятад улсад коронавирусны эсрэг тарилгад ашигласан вакцины тун 100 сая байжээ. Тэгвэл 3 сарын дотор тус улсад коронавирусны эсрэг тарилгад ашигласан вакцины тун 1 тэрбумыг даваад байгаа маа. Өнгөрсөн бям гарагт хятадын үндэсний эрүүл мэндийн хороо 1 тэрбум 10 сая 489 мянган тун вакциныг иргэдэд тариад байгаа талаар албыйсоор зарлсан байна. За тэгэхээр хятадын төрийн хэвлэл болох CGTN-ийг харуулж байгаа энэ хүү график бол тус улсад коронавирусны эсрэг тарилгад ашиглаж байгаа вакцины тунгийн хэмжээ хэрхэн хурдастайгаар бол одоо өснө нэмэгдэж байгаа вэ гэдгийг бол тодорхой харуулсан байгаа. За 3 дугаар сард бол 100 сая тун одоо вакциныг хүмүүст тариад байсан бол 4-р сар 5-р саруудад тасралтгүй нэмэгдсээр за ингээд 6-р сарын 19-нд 1 тэрбум гаруй тун вакциныг бол иргэддээ тариад байгаа талаар хятадын үндэсний эрүүл мэндийн хороо иймэрхүү албыйсаар бол мэдээлсэн байна. За Синхуа агентлагийн дамжуулж байгаагаар бол хятад улсад 5 өдрийн дотор 100 сая тун вакциныг бол хүмүүст тарьсан байгаамаа. Өнөөдрийн байдлаар дэлхийн хэмжээнд 2.5 тэрбум тун вакциныг хүмүүст тариад байгаа юм. Тэгвэл үүний бараг 40% хятад улсын вакцины жуулалт бүрдүүлж байна. Өнгөрсөн 2-3 сарын дотор манай урд хөршөлт иргэд вакцины жуулалтанд идэвхтэй хамрагдаж ирсэн нь хэд хэдэн шалтгаантай байж болох талаар BBC дамжууллаа. Тус агентлаг хятадын зарим мужид нутагт коронавирусны дельта хувилбар илэрч байгаа. Энэ нь иргэдийг болгоомжлоход хүргэж вакцинд хамрагдагсдын тоогцсон өсгөд нөлөө үзүүлсэн байж болохыг онцолжээ. Мөн хятад улс вакцин хийлгсэн хүмүүст үнэгүй өндөг хүнсний материалыг тараах байдлаар урамшуул олгож байгаа нь нөлөөсөн байж болохыг BBC дамжууллаа. Тус улс дотоодын Sinopharm болон Sinovac компаниудын 3 вакциныг тарилгад ашиглаж байгаа юм. Дээрх компаниудын вакциныг Дэлхийн эрүүл мэндийн байгууллага хүлээн зөвшөөрч цар тахлын эсрэг яаралтайгаар эмчилгээнд ашиглах вакцины хажигсаалтанд оруулаад байгаа маа. Дашрамд дуулахад хятад улс Sinopharm болон Sinovac компани вакциныг 18-аас доош насны хүүхдүүдэд тарьж эхэлжээ. Тэгвэл Бразил улсад коронавирусээр эндсэн хүний тоо 500,000-ыг даваад байна. Тус улсад вакцины жуулалтын ажил удаашралтай байгааг олон улсын зарим хэвлэл онцолжээ. Бразилд коронавирусээр насварсан хүний тоо 500,000-д хүрсэн талаар тус улсын эрүүл мэндийн албаныхан бям гарагт албыйсоор мэдээлсэн байна. Тус улс шинэ коронавирусээс үүдэлтэй нийт эмнэлгийн тоогоор Америк нэгдсэн улсын дараа буюу дэлхийд хоёрт орж байгаа маа. Өдөрт дунджаар 72,000 халдварын тохиолдол бүртгэгдэж байгаа бол нас баралт өдөрт 2,000-д хүрч байгаа маа. Халдвар болон нас баралтын тохиолдол ийхүү өндөр байгаа ч Бразил улсад коронавирусны эсрэг дархлаажуулалт удаашралтай явагдаж байна. Тус улс нийт хүн амынхаа 10% л вакцины жуулалт нь хамруулжээ. Олон улсын зарим хэвлэл Бразилийн эрхлэгч Жайр Болсонаура иргэдийг амны хаалт зүүхийг шаардах, хөд хөдөлгөөнийг багасгах зэрэг халдварыг бууруулахын эсрэг наацхийн арга хэмжээг авахгүй байна гэж шүүмжилж байгаа маа. Тус улсын улс төрийн сөрөг хүчнийхэн бямгарагт чагсаалт цуглаан зохион байгууллаа.
Рио-де-Жанейро тэргүүтэй олон хотод болсон жагсаалд оролцогчид өнөөгийн засгийн газрын цар тахлын эсрэг бодлого үйл ажиллагааг сэргүүцэж шүмжилсэн юм. Япон улсад коронавирусын халдварын тохиолдлын тоо сүүлийн өдрүүдэд буурч байна. Үүнээс үүдэн тус улсын засгийн газар 9 мужид онц байдлыг цуцлах шийдвэр гаргалаа. Нямгарагт Токио болон өөр 8 мужид зарлагдсан онц байдал цуцлагдсан байна. Харин Окинава мужид дахь онц байдал 7 дугаар сарын 11-ний хүртэл үргэлжлэх юм. Коронавирусны халдвар өндөртэй тооцогдож байсан мужуудад онц байдлыг энхүү цуцлсан ч зарим хязгаарлалт мөрдөгдсөн хэвээр байх юм. Тухайлбал Токио, Осака болон бусад 5 мужид бар зоогийн газрууд оройны 7 цагаас хойш согтууруулах хундаагаар иргэдэд үйлчлэхгүй. Токио хотод бар зоогийн газруудаар үйлчлүүлэгчид 90 минутаас илүү хугацаагаар сууж болохгүй юм. Нямгарагт Токиод коронавирусны 376 халдварын тохиолдол бүртгэгдсэн юм. Харин энэ өдөр Япон улсад шинээр бүртгэгдсэн нийт халдвар 1300-д хүрч 20 хүн нас баржээ. 5 дугаар сарынхтай харьцуулахад Японд коронавирусны халдварын тохиолдлын тоо буурч байгаамаа. Тус улсад дунд болон ахлах сургуулийн сурагчдыг энэ зун вакцинжуулалтанд хамруулахаар төлөвлөж байна. Америкийн нэгдсэн улс, Япон болон Өмнөд Солонгосын тусгай төлөөлөгчдийн уулзалт Сөүл хотод өнөөдөр боллоо. Энэхүү гурван талт уулзалтаар Солонгосын хоёугийн аюулгүй байдал мөн Өмнөд Солонгосын цөмийн зэвсэгжилтийг царцаах асуудлыг хөндөн ярилцсан байна. Өмнөд Солонгосын асуудлыг хариуцсан Америкийн нэгдсэн улсын тусгай төлөөлөгч Сон Ким цөмийн зэвсгийн асуудлаар Өмнөд Солонгосын төлөөлөгч Но Кюдук Японы гадаад хэргийн яамны Ази далайн орнуудын асуудлыг хариуцсан ерхий захирал Такихоро Фанакошинар Сөүл хотод даваа гарагт уулзалт хийлээ. Өмнөд Солонгосын удирдагч Ким Жон Ун Америкийн нэгдсэн улстай яриа эхлэлцээ өрнүүлэх боломж байгаа талаар санаагт сухуулгасны дараа энэхүү гурван талт уулзалт болж байгаагаар онцлогтой юм. Өдөрдөгч Ким саяхан хийсэн мэдээллийнхэн үеэр Америкийн нэгдсэн улстай сөргөлдөх мөн яриа хэлэлцээ эхлүүлэхийн аль алинд нь бэлэн байхыг холбогдох албаныханд үүрэг болгосон юм. Жозеп Байден Америкийн ерөнхийлөгчөөр сонгосноос хойш анх удаагаа Финьян Вашингтонтой яриа хэлэлцээ өрнүүлж болох боломжтой гэдэг байр суурийг энхүү цохиулгасан юм. Сөүл хотод өнөөдөр болсон уулзалтанд оролцсон Америкийн нэгдсэн улсын тусгай төлөөлөгч Өмнөд Солонгос ямар нэгэн болцол өртчилсэн нөхцөлгүйгээр цөмийн зэвсгийн асуудал арах Вашингтоны яриа хэлэлцээ эхлүүлэх саналыг хүлээн авна гэдэгт итгэлтэй байгаагаа илэрхийлжээ. Энэхүү уулзалтанд Японыг төлөөлөн оролцсон Фанакоши, Вашингтон, Сөүл болон Токиогийн хамтын ажиллагаа бүс нутгийн аюулгүй тогтвортой байдалд туйласаа чухал гэдгийг онцлон хэлсэн юм. Мөн тэрээр дээрх гурван улс Өмнөд Солонгосыг цөмийн зэвсэгжилтээс ухраахын төлөө хамтран ажиллах хэрэгтэй гэдгийг яриандаа дурджээ. Америкийн ерхлөгч Байдны засаг захиргаа дипломат арга замаар Өмнөд Солонгосыг цөмийн зэвсэгжилтээс холдуулах бодлогыг барьж байгаа талаар энэжгээр дамжуулсан байна. Армени улсад хугацаанаас өмнөх парламентын сонгуулийн санал хураалт Нямгарагт зохион байгуулагдсан. Энэ сонгуулийн дүн гарч тус улсын төр ерөнхий сайд Никол Пашиняны нам ялалт байгуулсан байна. Ингэснээр Никол Пашинян засгийн газраа шинээр бүрдүүлж албан ёсоор ерөнхий сайдаар ажиллах нь тодорхой болж байна. Энэ удаагийн Арменийн парламентын сонгуульд нийт 25 улс төрийн нам эвсэл оролцсон байна. Төр ерөнхий сайдаар ажиллаж байсан Пашиняны тэргүүлдэг Civic Contract нам 53% буюу олонхын саналыг авч ялалт байгуулсан бол ерхлэгч асан Роберт Гочарианы нам 21% саналаар хоёрт эрэмблэгджээ. Тус улсын иргэд энэ удаагийн хугацаанаас өмнөх сонгуулийн талаар инхүү сэтгэлэн хуваалцсан байна. Дажгүй шудраг сонгуул болсон гэж бодож байна. Иргэд сонголтоороо санаа бодлоо илэрхийлээ. Армени улсад тун цөөн удаа шудраг сонгуул болж байсан. Тэдний нэг нь энэ удаагийнх гэж би бодож байна. Би Пашиняны төлөө саналаа өгсөн. Би түнд итгэдэг. Түүний удирдлагандоор Армени улс дахь нөхцөл байдал сүүлийн 20-30 жилийнхаас дээрдсэн гэж бодож байна.
Би сонгуулийн үр дүнд сэтгэл дундуур байгаа. Өнөөдрийнхөөс өөр үр дүн гарна гэж найдаж байсан юм аа. Башиняны засаг захиргаанд ор сайхан ирээдүг олж харахгүй л байна. Армен Азербайджан улсууд уулын Карабахыг булаалдаж 6-7 хоногийн хугацаанд цэвсэгт мөргөлдөө өрнүүлсэн юм аа. Газар нутгийн Маргаанаас үүдэлтэй энэхүү цэвсэгт мөргөлдөөнд цэг тавих энгийн хилэлцээрийг талууд байгуулад байгаа. Харин Никол Башинян төр ерхий сайдаар ажиллаж байх үед байгуулагдсан энэхүү эвлэрлийн гэрээнд сэтгэл дундуур байгаагаа Армени иргэд болон зарим улс төрийн хүчин илэрхийлж өнгөрсөн саруудад жагсаалт цуглаан өрнүүлж байлаа. Үүнээс ч үүдэн Пашинян парламентийн сонгуулийг хугацаанаас өмнө зохион байгуулахаа мэдгдсэн юм. Харин түүний тэргүүлдэг улс төрийн хүчин сонгуульд энэхүү ялд байгууллаа. Та бүхэнд орчуулагч редактор Уужин Баярын бэлтгэсэн олон улсын мэдээлэл сүргэлээ үргэлжлүүлэн спортын мэдээ хүргэхээр студид гэрэлцэж эхэлж байна. Та бүхэнд орой мэнд хүргэе. Ингээд спортын мэдээлэл хүргэе. Эхний мэдээлэл хүргэе. Жил бүрийн 6-р сарын 23-нд олон улсын олимпийн өдрийг тэмдэглэн өнгөрүүлдэг уламжлалтай Монголын үндэсний олимпийн хороноос энэ жилийн олимпийн өдрийг өгтөж цуврал үйл ажиллагааг явуулж байгаа. Энэ хүрээнд олимпийн наадмын медалтнуудын захин уулзалт боллоо. Олимпиад бидний бахархал сэдвтэ захим уулзалт ярилцлаганд 1992 оны Барселона, 2008 оны Бээжингийн зөвхөн олимпийн наадмын хөрөл медальт, буудлагын насан туршийн дэлхийн аварган тэмцээний хошийн аварга, Монгол улсын гавья тамирчин Дорц сөрөнгийн мөнх баяр, Бээжин 2008 зөвхөн олимпийн наадмын мөнгөн медальт, боксын насан туршийн дэлхийн аварган тэмцээний алт хөрөл медальт, хөдөлмөрийн баатар гавья тамирчин Бүрв Дөржийн сэр дамб, Рио 2016 зөвхөн олимпийн наадмын хөрөл медальт, боксын насан туршийн дэлхийн аварган тэмцээний хөрөл медальт, Азийн наадам болон Аз ТВ-ийн аварга Монгол улсын гавья тамирчин Дорж Нэмбүгийн отхон далаанаар оролцлоо. Тэдний хувьд тамирчин сурагчдын, өсвөрийн тамирчдын сонирхсан асуултанд хариулж, халуун дотны ярилцлага өрнүүлсэн нь үр дүндээ ач холбогдолтой үйл ажиллагаа боллоо. Мөн өөрсдийн амжилтанд төрсэн түүхээс хуваалцаж, өсвөр залуу үеийнхэнд зөвлөгөө өглөө. Тухайлбал гавья тамирчин мөнх баяр би буудлагын спортоор хичээлээд 30 гаруй жил болжээ. Дунд нь шантрах тохиолдол олон гарч байсан. Гэхдээ энэ спортоос авдаг эерэг мэдрэмжийг юутайч харьцуулахгүй. Тийм ч учраас хэдий хүнд хэцүү байсан ч орхиж чадаагүй юм. Хөдөлмөрийн баатар гавья тамирчин сэр дамб. Намайг анх боксын секцэнд ороход ганц зэрэг багш маань 3 сар дасдахгүй явбал төлбөр авахгүй гэж хэлсэн. Бид тухайн үед 7 хоногийн 6 өдөр бэлтгэл хийдэг байлаа. Би нэг ч удаа бэлтгэлээ дасалж үзээгүй. Гавья тамирчин отхон далай. Герман Дорнод аймгийнхаа төвөөс 5 км зайтай оршдог байсан. Би өглөө бүр бэлтгэлдээ гүйж очдог. Өглөөний 7 цагийн бэлтгэлийг ганц ч удаа дасалж үзээгүй. Бэлтгэлээ тууштай хийсний үрээр өнөөдрийн энэ амжилтанда хүрч чадсан юм хэмээн онцолж байлаа. Олон улсын олимпийн өдрийг өгцсөн дараагийн үйл ажиллагаа болох олимпийн бие бэлтрийн хүмүүжил Токио 2020 сэдвт захин форум мегамор гарагт болно. Монгол улсын ерөнхийлөгчийн зарлигаар Дархан Уул аймгийн биеийн тамирын спортын газрыг алтан гац одонгоор шагнасан байна. Дархан Уул аймаг дахь манай сурвалжлагч Лавг Сүрэнгийн буян гişиг дараах сурвалжлагыг бидэнд бэлтгэн ирүүлжээ. Дархан хот үүсэн байгуулагдсны түүх 60 жилийн ойн босгон дээр Монгол Улсын ерөнхийлөгчийн 2021 оны 6 сарын 7-ны өдрийн 158 дугаар зарлигаар Дархан Уул аймгийн биеийн тамирын спортын газрыг алтан гац одонгоор шагнасан юм а. Орон нутгийн биеийн тамирын спортын байгууллагуудаас анхудаа төрийн дэд одонгоор шагнуулсан Дархан Уул аймгийн биеийн тамирын спортын газар 1964 оны 6 сарын 2-ны өдөр биеийн тамирын нийгэмлэг нэртэйгээр анх байгуулагдаж байжээ. Төрийн дэд шагнал алтан гац одонгоо гардан авч спортын ордондоо залсан тэр баярт мөчөд Дархан Уул аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Насанбат хүрдсэн очиж хүндэтгэл үзүүлж тэдний хамт олонд баяр хүргээд амжилт хүслээ. Дархан хотын бүх спорт сонгогчдыг одоо төрийн одоо дээд шагнал алтан гац одонгоор шагнасан явдлуун манай дарханчуудыг бүх одоо спорт сонгогчдыг шагнасан шагнал шүү. Энэ шагналын цаана энэ одоо спортыг хөгжүүлэх, энэ олимпизмын үзэл санааг түгээн дэлгэрүүлэхэд энэ мэрэгжлийн байгууллага, энэ одоо бэлтгэгдсэн боловсон хүчин зөвхөн Дархан Уул аймаг, Дархан хотын төдийгүй одоо Монгол улсын хэмжээнд үлгэр жишээ байж олон арван ажлыг санаачилж энийгээ одоо туршлага болгож нэвтрүүлж ингэж одоо ажиллах эрхэм хүндтэй хариуцлагатай үүргийг давхар үүрж байгаа гэдгийг одоо энэ хамт олон ойлгох ёстой. Дархан Уул аймгийн үе үеийн тамирчин зүтгэлтнүүдээс Монгол улсын хөдөлмөрийн баатар 1, гавья тасгалжуулагч 4, гавья тамирчин 8, гавья тогш 2, насан туршийн дэлхийн аварга 4, насан туршийн дэлхийн аваргын тэмцээний медальт 12, өсвөр үеийн залуучуудын дэлхийн аварга болон ТВ аваргын тэмцээний медальт 100 гаруй тамирчин, улсын цолтой 10 бүх, аймаг цэргийн цолтой 130 гаруй бүх, үндэсний сурын болон шагаан харааны улсын мөргөн цолтой 42,
шатрын их мастер цолтой 2, фиди мастер 2, олон улсын шүүгч 12, улсын шүүгч 51, олон улсын хэмжээний мастер цолтой 92 тамирчин, спортын мастер цолтой 535 тамирчин, спортын дэд мастер цолтой 406 тамирчин, 1-р зэрэгтэй 2275 тамирчин, 2-р зэрэгтэй 3125 тамирчин төрөн гараад байна. Үзэгч та бүхэнд спортын мэдээлэл хүргэлээ. Хөтөлбөрийн төгсгөл та бүхэнд цаг агаарын мэдээ танилцуулъя. Арим дүргийн үзэгчтэй, малчин дүргийн тээвэрчтэй зориулсан мэдээ. Маргааш өдөр нутгийн төв хэсгээр дуу цахилгаантай авсрахаг аадар бороо орж, цаашдаа ихэнх нутгаар халалтын нөхцөл байдал үүсэж, нутгийн хойд хэсгээр олон жилийн нунджаас ихэнх хэмжээний бороо орно гэсэн мэдээг цагуурын байгууллагад ирүүлсэн байна. Одоо 6-р сарын 21-ээс 22-ны хүртэлх өдрөн цаг агаарын мэдээллийг танилцуулъя. За үүлний масны хувьд бол нутгийн зүүн хагас дүүлэрхэг бусад нутгаар багавтар үүлтэй. Хурд ондосны хувьд шөндөө төвийн болон говийн аймагуудын нутгийн хойд хэсгээр өдөртөө мөн төвийн болон говийн аймагуудын нутгийн хойд хэсэг за зүүн аймагуудын нутгийн зарим газраар бол дуу цахилгаантай бороо орно. Салхины чиглэл нутгийн баруун хагаст баруун өмнө зүгээс за нутгийн зүүн хагаст бол зүүн өмнө зүгээс секунд 7-12 метр хүрч салхилах хэдий ч алтайн салбар уулс орчим ширүүлж секунд 14-16 метр хүрч шорон шуурга шуурна. Агарын температурын хувьд Алтай, Хангай, Хөвсгөл хэмээх уулархаг нутаг Завхан голын их хүрэн бэлчир, мөн Идэр голын хүнди орчимд шөнөө 1-6, өдөрт 16-21 хэм дулаан. Говийн ус нутгийн баруун өмнө хэсэг орчимд шөнөө 17-22, өдөрт 30-35 хэм дулаан. Бусад нутагт шөнөө 7-12, өдөрт 20-25 хэм дулаан бахна. Одоо зөвхөн та бүхэн дэлгэцснээс нийт нутгийн ойрын 5 хоногийн цаг агарын мэдээллийг хүлээн авч үзнэ. Өглөө шөнө 10 өдөртөө 22 хэм дулаан. Улаангомд шөнө 11 өдөртөө 27 хэм дулаан. Ховдод шөнө 13 өдөртөө 26 хэм дулаан. Алтай хотод шөнө 9 өдөртөө 23 хэм дулаан. Үлэстэд шөнө 8 өдөртөө 27 хэм дулаан. Тусан Цэнгэл шөнө 4 өдөртөө 26 хэм дулаан. Баянхонгор шөнө 10 өдөртөө 25 хэм дулаан. Мөрөнд шөнө 12 өдөртөө 25 хэм дулаан. Хатгал шөнө 3 өдөртөө 19 хэм дулаан. Цэцэрлэг хотод шөнө 9 өдөртөө 24 хэм дулаан. Хар ойрын шөнө 12 өдөртөө 26 хэм дулаан. Арвайхэр шөнө 11 өдөртөө 25 хэм дулаан. Булган шөнө 12 өдөртөө 24 хэм дулаан. Дархан хотод шөнө 15 өдөртөө 27 хэм дулаан. Эрдэнэт шөнө 13 өдөртөө 22 хэм дулаан. Чойр шөнө 16 өдөртөө 25 хэм дулаан. Сүхбаатар шөнө 15 өдөртөө 24 хэм дулаан. Зүүн Хараад шөнө 15 өдөртөө 22 хэм дулаан. Зумуд шөнө 13 өдөртөө 19 хэм дулаан. Багнуур шөнө 11 өдөртөө 22 хэм дулаан. Чингис хот шөнө 11 өдөртөө 27 хэм дулаан. Баран уртад шөнө 12 өдөртөө 28 хэм дулаан. Чой болсон шөнө 12 өдөртөө 28 хэм дулаан. Мандалгав шөнө 15 өдөртөө 26 хэм дулаан. Далан задгад шөнө 19 өдөртөө 30 хэм дулаан. Хамбогд шөнө 20 өдөртөө 32 хэм дулаан. Зайн шандад шөнө 17 өдөртөө 31 хэм дулаан. Замын уртад шөнө 15 өдөртөө 31 хэм дулаан. Улаанбаатар хотод шөнө 15 өдөртөө бороо орно 21 хэм дулаан. Одоо Улаанбаатар хотын ойрын 5 хоногийн цаг агаарын мэдээллийг танилцуулъя. Баасан гарагт үйлчлэж шөнө 14 өдөртөө 26 хэм дулаан байна. Бусад өдрүүдэд бол бороотой өдрүүд үйлчлэж шөнө 12-оос 15 өдөртөө 21-ээс 30 хэм дулаан бахна. Үзэгч та бүхэн цаг агаарын мэдээллийг танилцууллаа. Анхаарал хандуулсанд баярлалаа. Иргэн үзэгчдээ би та бүхэн цагийн хөрд мэдээллийн хөтөлбөрийн даваа гарагийн дугаараа хүргэлээ. Та бүхний шинэ долоо хоногийн ажил үйлсэд амжилт хүсье.